Minecraft. Гэхдээ дахиад survival mode явуулж байна. Би Minecraft дээр өмнө survival mode гэж байгаа үхэхэд тэлцээ тэр бололтой дахиад тоглоогүй. Тэр өдрөөс хойш. Тэгээд одоо би дахиад нэг Minecraft survival mode явуулж байна. Тэгээд тэгээ ямар гэж муухай газар дүүрдэг юм бэ? Одоо энэ чинь чи мод байхгүй юм. Гэхдээ л stick байгаа. Stick-ээс чи өстой янз бүрийн юм хийж шүү дээ. Армадилло. Тэгээд энэ ийм desert-үүдэд юу байдаг гэсэн? Одоо энэ өндөр өндөр хаднууд байгаа шүү дээ. Энэ хаднууд дээр нь юу байдаг гэсэн? Зарим дээр нь юу Mineshaft идэл байж байдаг гэсэн. Хамгийн их mineshaft олох боломжтой газар нь энэ юм байна лээ. За 16 хат хангалттай, зүгээр одоо юугаа хайгаагүй. Модоо хайгаагүй. 16 хат хангалттай. Тийшээ энгийн desert Oh my gosh. Хаалтгүй дэсэн бол бараг миний тал байхгүй. Тийшээ desert олон явах гэж юм. Яаж ruined portal яахгүй ямар муухай. Энэ desert чи хамаагүй дээр шүү дээ. Жишээлбэл энэ газраасаа яг саяны stick унагаадаг юм байдаг. Тэгчихэнгүүтээ village байдаг, desert temple байдаг. Энэ desert бол эднээс хамаагүй дээр модгүй ч гэсэн. Хоолгүй болж үхэх юм уу ингээд. Туулаа агнаж болж байна. Хоолгүй гэсэн. Гэхдээ гүйцэхгүй мэнэ. Ондон загас агнаж болж байна. Гэхдээ загас чинь нэгийг нөхт юм байна лээ. Тэгсэн ч гэсэн одоо гүйж чадахаа болиул агнаад эхэлнэ шүү дээ. Алан чамайг би ингээ аим контролтой мөн. Нэг зогссон. Ой, нааша хүрээд ирмэ зогсож. Yes! Энэ эзэн чи яах вэ? Махтай болохгүй. Идэн шүү дээ. Village олдчихвол ёстой гоё шүү дээ. Village-ээс чи юм юмыг авч болно. Энэ зүгээр cobblestone яг уу? Тэгээд Бааныг stick-ээр 3 зөгч гэхээс чи юу гэсэн үг юм бэ? Бааны мааны чи 2 тустай эдтэй. Энэ чи 0.5 тус өгöd байгаа юм уу? Хайсуу. Тийм ээ. Тийм ээ. Бай бос. Бай чи бос. Муужаал. I need food. Зомби юм хэнэ хамаагүй худаг биш. Desert Temple юм уу нэг village. Yes. За тэгээд like, subscribe дараагүй бол дараарай. Тэгээд тонхоо асаахаа битгий мартаарай. Одоо хонх чинь нөгөө намайг шинэ бичлэг орох болгонд яадаг дуугарна. Тиймээс хонхоо асаахаа битгий мартаарай. Wow, village. Одоо village жоо хоол юм бүхнийг даа штт. Yeah, hey bills. Одоо village гэсэн юм чи нэг их гүгд шаардлагагүй. Одоо spawn point тааруулж болно. Яг тэр survival болохоор KFT ингээ юу байвал болохгүй шүү дээ. Hardcore байвал янз бүрийн юм хийж болохгүй. Бомбастик. Сайдан. Oh no. Энэ дээр яг авдаг байгаа. Энэний голд нь нэг авдаг байдаг гэж би үзсэн. За тэгээд ёо болж. За энэ дээр авдаг талах ном. Номоос чи enchanted нэг юу юм хийж шүү дээ. Буцаага цэвэдэл. Хөө цэвэдэл. За зүгээр ингэж явж.. Йоо, spawn point тааруулаагүй байсан бол тэг унаад үхнэ шүү дээ. Үхвэл аймар хол газар очиж унаад. Emerald! Оо. Ингээд дахиад талах. Үү. Араас. Үү. Ингээд дахиад амаад ич. Yeah. Бүр гурван ширхэг. Нэг их гүйгээд айхгүй явъя. Гэхдээ мод байхгүй. Мод байхгүй гэдэг чинь юу? Хэдүүлээ юу хийж болохгүй? Pickaxe дээр нөө чулуу эдэр олж ухаж чадахгүй. Тэгэхээр хаанаас мод авах вэ? Энд дээшд мэрэгж шít. Ямар ч мод байхгүй. Одоо эдгээр модгүй яаж амьдарч болох вэ? Уул модоор хийдэг од хийдэг хэвцээ. Уул нь энэ crafting table байна штэ. Уул нь энэ crafting table байна. Энийг хэдүүлээ энэ номоор юу хийх вэ гэвэл ёо байж байгаа. Аа, харагдахгүй байна. Ямар ч нэг юм хийн. Яасан судлаа? Яасан? Би нөхөө юу яах гэж шарганы байхгүй шүү дээ. Тэгээ нөхөө би тэн дээр ингэж явах гэнгүүт энэ юм болгон тэр дарангуут өвдөд хань чархны тавих гад. За яг 1000 л аваарай. Тэгээ үлдсэнийг надад өгнө штэ үлдвэл. Аха. За үлдэлтээ. Ruined problem. Энийг ухаад сэлэм бид гараад ирвэл нөгөө Iron Golem-ийг алахад амар. Явтаж сэлж очие. Энэ сордгоос нь жоохон зайгаа барьж явахгүй бол <gasps> энэ гэхдээ бараг л бүтцэн байх юм. Тэр бомбастик. Ээлтэй. Ингээд үү үү nice. Шинэ бичлэг. Хэдүүлээ хаанаас мод олж авах вэ? What? What? How? Бэли бэли бэли. How? Тэ яаж how? Яг яаж? Гэтэ бүр яаж үү? Яаж энэ лав дээр ингэж байж идэм юм? Аймар аймар. Хэдүүлэнд нь мод хэрэгтэй байна. Хэдүүлэнд нь мод хэрэгтэй байна штэ. Би энэ village энэ муу муу новшин муурын зүлдэг битгий амьтан алаа те. Би амьтан гэж махыг идэнэ ойлгов. Ай муу гараас. Надад нэг гоё санагдаад лөө. Энэ дээр авираад ингээд ач. А, у и а, у и и. У и а. Yes. It's working. Guys. Гэтэ хүрэх магадлал аймар бага байна. Яа. Эвдрээч. Ух. Наа төмөр чинь надад хэрэгтэй. Тэгвэл ядаж би pickaxe олох гээд байна. Үхээч. Үх. Сүлийн 360 аа гэсэн чи юу вэ? Сүүлийнх. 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 Яа болио. Үхээд өгөөч муу зэлэг минь. Yes, хэдэн айдаг бэ? Ээч хаавас та. Э хөөр хийдээ.. Хөө болохоо ингэ. Хөөй. Наа чи миний ойлгоо. Би стикний хаан шүү, стик. Stickman. Okay? Stickman. Iron pickaxe. Энийг аваад, ор аваад, энэ хоёрыг аваад одоо би ингэнэ энэ хэбэлүүдийг нь аваад хэбэл чинь л хоол. Би тэр ингэдэг юм байх та. Аа, ингэдэг юм байна. Заавал би тэр trade гэдэг юм дээр дардаг гэж бодсон юм. Одоо ойлголоо. Нэг хэбэл чинь гурван талх гэсэн үг шүү дээ. За ямар ч байж холын аян занд өлбөсч өгнө гэсэн юм аа. Байхгүй болчлоо. 14 хэбэлт болчлоо. Одоо цааш модонд явна гэдэг байгаа шүү дээ. Модны ил guys урагшаа. Талхаа бараг гүйсэн. За тэгээд одоо нөгөө юу олчвол пирамид олчвол Desert пирамид тэр чинь бүр <gasps> OMG сая та нар харсан уу юу байсныг шинэ destruction гэхгүй. Look at this дээвэр. Look at this арай. Энэ юу гэдгийг та нар мэднэ. Яг гэвэл би сая хэлсэн юм. This is pyramid. Энэ ямар аймар lucky газар вэ? Гэхдээ огтхон ч модгүй. Модгүй мөртөө lucky юу гэсэн ч үг юм. Энд зомби байх магадлал байдаг гэсэн. Байхгүй байвал надад л амар. Байхгүй байна. Iron pickaxe-ны маань хүчийг үз. Hey болтлаач. Эд муг. Муг. Яа юу чадахгүй. Аа энийг авчи. Энэгээр нь TNT юм. Уу ла ла gold apple. Энийг авчихна. Энийг нь авна. Яагаад гэвэл надад хэрэгтэй. Энэ зомбины мах яах вэ? String авчи. Дахиад gold apple байна. Iron модны аганаараа string-ийг авна. Gunpowder-ыг нь авна. Дан! Уу! Gold-ыг нь авна штэ мэдээж. Энэ модны энэ юм юу ч яах вэ? За одоо энэ доороо TNT авна. Үу аймар хурдан ухаад байна. Надад 9 TNT 9 TNT. Oh no. Ингээд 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 өөртөө блокуудаа дээшээ матаж одоо гарна гэдэг асуудал байгаа. Тэр энэ. Мацаад! Мацагсаг. Бум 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 бум. Ингээд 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 ингээд. Nice. Тэгээд мэдээж bread буюу талхаа аваад талхаа идээд. Оо! Wait, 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 wait. Wait, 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 wait a second. Where? Oh my god. I so lucky. You and son. Авднуудаа гэрээ. Авднуудаа шүү. Авднуудаа өгөөрэй залуусаа. Авдад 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 авдад. Оо талах талах ёстой бүр амьдралын түлхүүр. Ха? Ингэж чадахгүй. Надад heavy clutch. Яа, нилээд өндрөөс хийхээр сандраад байна. Yes, with no damage. Нэг ч damage авсангүй. Нэг ч дэмж авахгүй хэй болтлоо. Тосгонд хангар өрөөд яад юм бэ гэхгүй гүнэ. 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 Хон чи яадаг бэ гэж бэ? Шөл юм бэ? Гахай нэг хэрэг байхгүй дээ. Нэг. Тэрэг юм уу? Oh my God, I'm a rich boy, chippy boy. Ooh la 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 la. I'm a rich, rich, rich. Одоо killed Iron Golem. Kill, kill, kill. Bombastic side. Run, bitch! Run! Yes. О, и, о, и, а. Бид надаа Ooh, flint and steel. Өө би хэбэл иддэг чадахгүй мүү? Надад аймар тэнэг санагддлоо. Бугаад зутаад одоо ингэн заяо. Би сая desert temple-ээс юу авлаа? Гэл пицца. Нэг Yes! Гохин. Зутж байгаад яг энд ирчээд гэлс энэ дотоодоос чи яах юм? Баяртай. Yes. Wow, wow, wow. Ow. Аа. Нэг 150 дэмжиж нэг 3. Ямартай ч бол бүтчлээ залуусаа. Yeah. Саний арга бүтдэг нас. Гэхдээ нилээд их хэйбэл алга болгочлоо. Зүгээр ээ би ийм баян газар авчихлаа. Амаа рич И И H. Хоёр TNT яхад Iron Golem-ыг алцдсан юм байна. Бол ханга алж ийн. Хангалттай гээл алаа хийчдэг нас би. За хэдүүлээ чи хаанаас идлээ? Аль зүгээр явах вүлээ? Үу аль хэдийн 18 минут. Энэ би бүр нэг ч юу олоогүй. Мод олоогүй. Аль хэдийн 14 минут болсон байна. Гэхдээ одоо явандаа олно. Хэдүүлээ тэнцэнээс идсэн гэхээр ийшээ гүнэ. Bombastic side eye, bombastic side eye, side eye. I need wood right now. Oh no. Энэ biome is муу. Bad. Bad biome. Bad boy. At the jack toy. Night toy. Э. Jack toy. Үү, stuck. Stuck юутай болсон юм шүү дээ. Хэдүүлээ. Jump! Хайд. Муугу мах гэсэн авч ин. Талхаа идээд цааш нь дахиад structure олтлоо гүү штэ. Мод юм уу structure олтлоо гүүн. Одоо ийм баямаас яаж мод олох вэ? Том уул. Орой болж байна. Орой болсон ч хамаагүй унтахгүй. Structure юм уу? Юу, мод олох хүртлээ би бол унтахгүй. Энэ бол гоё агуул юм. Даанч. Оо, structure олох хүртлээ унтахгүй гэсний structure олчлоо. За тэнцэнэ очоо хоноглож штэ. Хоноглож штэ. Энэ миний одоо 3 дахь village. Хоёр дахь юу нөгөө Desert Temple энэ гэж байх уу? Хоёр дахь удаагийн. За эндхийн айраг үл юм яасан. Боогоо тавья штэ одоо. Боож хайчихгуудаа зугтааж явна штэ. Унтаад өглөө болоод бороо аваад онгойлгоод хаалга онгойлго. Yeah. Наадны сайхан гүйцэтгэлээр бослоо доо. Энэ бүр нэг ч мод. I need мод. Мод. Oh my god. Энэ Desert Village авдад очоод мод иддэг гэсэн бол энэ гоё ах юу. Одоо нөгөө ямар биome байж гэдэг билээ. Тэр нэг хар юм биome-ын нөгөө village чи дотор модтой юм байна шүү дээ. Авдан дотроо. Хоёр мод. Ой. Oh no! Ah! Bombastic shy tie. За тэгээд хэдүүлээ ч модгүй ёстой балраад л яваад байх юм да баларсан ч гэхдээ модоос чи хэдүүлээ зөндөө юм хийн штэ. За жишээ өгвөл crafting table. Crafting table гэхдээ village-ээс олчихно. Модоор хэдүүлээ юу хийн? Юу илээ? За гад модны хэрэг байхгүй юм шиг. Аа тийм модоос чи нөгөө wood pickaxe хийж чулуутай болно шүү дээ. Тэгэхээр угаасаа iron pickaxe л та. Ди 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 ди. Iron гэл юм хэсэг байж байгаа дална. Тэгэхээр энэ village-ийг тууцаж явна шүү дээ. Заавал туусныхаа дараа би алдаг. Үү кабельний урахаар. Одоо л хэдүүлээ хоолоор бол хоолнд бол санаа зовно гэсэн юм байхгүй болчлоо. Энэ их талхыг одоо хэрээр их өдөр идэнэ гэж бодож байна та нар. За бичлэг маань ингээд хэсэг байж байгаа өндөд би хэсэг байж байгаа бид нэг 10 хэдэн минутын дараа өндөрлөнө. Тэгээд мэдлэг үздэг бол like, subscribe, Гримэкс сайхан үгүй. Мэдлэг ахыг үздэг бол like, Гримэкс ахыг үздэг бол subscribe. Okay. Okay. За тэгээд талх витнүүдээ бүгдийг нь аваад энийг бараг би нэг хийх байх. Харъя да. Хүү, stack. Stack шүү. Тийм баг маг гэдэг юм байхгүй. Сайн дээр байхад нуураад уначихна. Алингаар. Ой, алах гэдэг юм. За нэг 4 5 байхад болоо ах уу. Ийм ч бол нэг хэдийг аваад ингээд зогсон зугтсан. Okay. Iron Golem-ийг алцгаая. Ас. Goodbye. O M G O M G M. Fuck you. Kill. Kill. Yes. Огчин. Цэцэг хэрэггүй. Хүү хэдэн sand тай болчихсон. Нилээд их энэ хавна. Энэ. Stack sand авахад болоо. Хөө тий цаа ruined bottle байсан уу? Аа. Гэхдээ Iron Golem би аим дандаа самал залдаг. Гэхдээ би дэлбэлцэн ингээс хаваад унах цаа авч ийн. Унасан бол та нар яахыг мэднэ. Бүр төсөөлөхийн аргагүй муухай юм болно. За ямар ч бол дахиж тэннэ. Би бичлэгээ ой дандаа 30 хэдэн минут хийхийг хичээдэг. Тэгээ би саяхан 99 Nights in the Forest бичлэг хийсэн. Тэгээ хүмүүс зөндөө 99 Nights-ийн бичлэгнүүд дээр аймар их лайк дараад байгаа болохоор нэг ганц найзтайгаа тоглож байгаад хийсэн. Хамгийн муухай нь тэрэн дээр миний хоолой сонсогдохгүй байхад ах шиг байсан. Одоо би шалгаж үзнэ. Тэр хоолой сонсогдохгүй байгаад ах шиг байсан. Одоо тэрийг би сая шалгана ингэсгээд бичлэгээ дуусгачих. Дан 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 та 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 дан дан. Бас shipwreck бол гоёгүй дээ. Loot нь shipwreck-ийн. Модгүй одоо зай хийж чадахгүй сэлэхээс өөр арга байхгүй. Одоо сэлээ явна штэ. Сайхан газар хүртлээ явна. Авклалт. Үү, долфин. Хм хм. Хм хм. Хм. Ли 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 ли. Бичлэгээ хийж байна. А о и а п п п п п п п д д д. Арай болох уу? Oh my God. Bro. Oh my God. Я ямар удаж байна. Их газар болжоо. Их газар. Эний их газар ой. Ой. Би далайн тэнгис төөрчлөө. Үүшээ. Үүшээ. Их газар хойно хийчихсэн. Яг юу ч болчихлоо би. Oh my God. Энэ дараа юунд bottle юм уу? Тийм байгаа юм. Боо дүцээ. Үгүй эгүй худлаа магма юм. Магма юм. Бидний хуурах гэсэн байна. Амьсгаа аваад гараад 2 1 аа амжсан. Нийт арал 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 арал. Надад их газар хэрэгтэй байна. Их газар хэрэгтэй байна. Үүчээ speed boost өгөөч. Үүшээ. Их газар уу. Орой боллоо. Та хоёроос ядраад байгаа гэхэд би намайг ингээ speed boost өгөхгүй байгаа юм уу? Их газар өө, туслаач. Их газар мөн үү? Оо, хэл бараг биш юм. Бүр мод ч алга. Энийг их газар гэдэг ах уу? Ийм жижиг их газар гэж байдаг юм аа. Тэ долфин л тийм гэж юм. Йоо, энэ ямар аим drift долфин юм. Одоо drift хийгээл явах юм. Үүшээ. Үүшээ. Их газар олж яв. Бичлэг маань уйтгартай боллоо. За үзэгчид ээ, танаас уучлалт хүсье. Яагаад вэ гэвэл I'm cheating. Их газар олох хүртэл энэ Discord ёстой бүтэхгүй байна. Ингээд хэрэгтэй болохгүй ийм хол явсан их газар олохгүй байгаад. Oh my god. Хэдий хүртэл усанд явах юм бэ? No. Оо. За дээшээс газар олсон. За. Тэгээд ямар ч бол их газар бол оллоо. Унтаж амръя, орой болчихсон байна. Оо, сая юу юусэн? Дээш. Oh no. Э дөл. Гүгээд. Намайг онон гэж худ шүү, худ шүү, худ шүү. И тэмээг онон ойлгоогүй. Наа тэмээ чи үс иддэг айгуу сайхан амттай наа тэмээ чи. Аа! Энд бол mineshaft шүү дээ. Үзэгчид ээ бид mineshaft оллоо. Энэ mineshaft ороод бичлэгээ дуусгах хэдүүлээ. Гэхгүй юу? Одоо би ингэчихгүй үзэгчид ээ. Одоо би ингээ бичлэгээ дуусгах заяа үзэгчид ээ. Үзэгчид ээ. Бичлэгээ дуусгах заяа. Дуусгачаад үү. Дуусгачаад ингэчихгүй би. Дуусгачингуутаа бичлэгээ явуулахгүй шууд дараагийн бичлэгээ дахиад хийчихгүй. За ямар ч тэгвэл энэ үзсэн та бүгдээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзах хүртлээ түр баяртай.